Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт үзэгчдээ та бүгд Eyes Global-ийн нэвтрүүлэг нээлттэй үзэж байна. Студид Батадар Багдаев хөтлөгч ажиллаж байгаа. Өнөөдөр манай зоочин бол бүгд мэдээж хүндэт орон зохиолч Шэрвин Баатар ирсэн байгаа. Сайн байна уу хаа? За сайн байна уу? Сайхан намарч байна уу? Амар тайван байна. Та энэ сая Бурят улсаас буссан байна тий. Тэгээд Бурят улстай явхадаа ямар арга хэмжээгээр та явсан байгаа? За би сая Бурят улсын нээсэл улаан урд хотод очиж өөрийнхөө номын нээлтийг хийгээд ирлээ. Энэ ном бол одоо энэ Босоо хэмэр гэж юм ном л доо. Энэ роман. Монголда мэдээж роман шүү дээ. Энэ одоо Монголда бол 2 дахин хэвлэгдээд байгаа уншигчдын сэтгэл нийцсэн юм роман байгаа юм. Тэгээ энэ романы маань би Оросын холбооны улсын Бурят улсаас одоо тийж харуулъя. Зохиолч яруу найрагч Сэндима Бабаева гэдэг одоо багш яруу найрагч энэ хүн бол орчуулга хийсэн. Тэгээ энэ ном маань Монголда хэвлэгдээд тэгээд Бурят улс авиралгаар очиж Бурятын үндэсний төв номын санд нээлтэн хийгээд ирлээ. За тэгэхэд Сэндэн Бабаевны Бурят улстай их мэдээж орчуулагч шүү дээ. Монгол хэлээс орчуулдаг. Тэгээд орчуулгадаа Бурят хэл дээр орчуулдаг. Тэгээд таны ном энэ анхны удаа орос хэлээр орчуулсан шүү дээ. Тэгээд та энэ номоо энэ юм блэ? Босоо химар тий. Тэгдэн орсоор гохта конь удаач гэдэг гарсан байна шүү дээ. Тий аа. Тэгээ бүгд Бурятад бас мэддэг химар ингэж ийгээд сагаалган мөрөндөө өгдөг шүү дээ. Тэгээд энэ ямар утгатай юм нэр болно гэж байна. Босоо химарыг гэж байна. Тий. Энэ бол одоо бас их одоо сонирхолтой юм л да. Ер нь монголчууд их хиймэртэй золбоотой одоо сайн хүнийг бол одоо яста босоо хиймэртэй юм да гэж ярьдаг. Зохиолын Голбаатар болж байгаа Мөнхбат. За. Энэ залуу бол амьдралын энэ хатуу хөтүү цагт энэ үл мэдэгдэх хэцүү шуурган донд хөл алдаж явсан ч өөрийнхөө зөв замыг олж эргээд сайн үйлс бүтээдэг сайн залуу болж байгаагаар бол энэ романыг бол бичсэн байгаа юм. Энэ романы гол үйл явдал бол Бурят улс, Оросын холбооны улс, баруун Европын олон оронд одоо өрнөж байгаагаар ийм онцлог зохиол юм аа. Тэгэхдээ би Бурят улсын зохиолч нарт бол 2 зохиол санал тавьсан. Орчуулга гэх. Тэд нар судалж үзээд надаас чухам альнийг одоо орчуулж гаргах вэ гэж асуусан. За. Тэгээ би бол тэдэнд хэлэхдээ бол энэ зохиолын Голбаатар бол Бурят улсад Орос улсад олон жил 10 гаруй жил одоо ажиллаж амьдэрсэн учраас энэ зохиолын орчуулга хийя гэдэг саналаа өгсөн юм аа. Тэгээд энэ зохиол маань богинохон хугацаанд орчуулагдаж бэлэн болоод улмаар нэр хүндтэй одоо зохиолч Сүлтимов гэж энэ хүн болоод одоо бас редактор хийгээд хян нэгтлээд бэлэн болгосон ийм л учиртай юм да. Энэ үйлдвэрлэхдээ энэ номоо та Монгол дээр үйлдвэрсэн болно тий? Или Бурят улстай үйлдвэрсэн үү? Үгүй Монголд үйлдвэрлэсэн. Тэгээд Бурят руу авч явсан тий? Ер нь бол Бурят улсууд хэвлэгдэхэд бол хэвлэлтийн зардал бол бас их өндөр юм. Өндөр шүү дээ тий. Хоёрдугаарт Бурят улсууд хэвлүүлэхэд хугацаа нэлээд урт юм. Яг үнэндээ бол Монголын хэвлэх үйлдвэрүүд одоо энэ соён принтинг гэж би хэвлүүлсэн. Эдгээр үйлдвэрээс энэ номыг хэвлэлтэнд ороод 7 хоногийн дараа ямар хурдан юм бэ? Тий 7 хоногийн дараа гарч ирсэн. Тэгээ ганцхан номыг одоо гадаад оронд гаргахад нэлээд хүндрэл байд юм байна. Ягаад гэвэл нэгдүгээр хэл гайлын асуудал бол
энэ номыг гаргаж болох уу гэдэг. Хоёрдугаар бас тэр оронд очоод борлогдод зарагдахад ямар үнэлтэй гэдгийг мэрэгжлийн байгууллагаас анхаардсан байна. Тэгээ бид бол энэ бүхнийг даван туулаад холбогдох gaйл ийм байгууллагуудтай холбогдоод Оросын албаны бурят улсын зохиолчдын одоо эвлэлтэй холбогдоод эрд мэдтэй холбогдсон. Тэр бүх хурал бурят улсын засгийн ордонтой хуралд холбогдсон учраас энэ ном бол хэл гайлаар саадгүй гарч нээлттэй хийсэн дээ. Тэгвэл улаан үд дээр энэ таны ном юун зарна уу? Одоо надад дөнгөж өсөлдөр орчуулагч маань ярьлаа. За. Таны ном бол аль хэдийн уншигчтай хүрээд эхэлсэн. Одоо бурят улсын өөр хотуудаар мөн Оросын холбооны улсын зарим хотуудаар ингээд энэ ном бол ингээд явж зарагдана гэж ярьж байна лээ. Болоо. Тэгвэл Улаанбаатар дээр нэмнэ бас зарагдана гэж хорс хөлөөрэй. Зарагдана. Би одоо энэ манай бол номын баяр гэдэг одоо их том сайхан арга хэмжээ болдог. Энэ 19, 20, 21-нд би номын баяр дээр энэ номоо олон түмэнд одоо танилцуулна. Одоогор бол монголчуудын гар дээр очиагүй байгаа. Түүний дараа би Монголын миний гол номыг одоо хүлээж авч зардаг, борлуулдаг газрууд байгаа л да. Интер номын дэлгүүр байна. Ад сур номын дэлгүүр байна. Их дэлгүүрийн номын байна. Би энэ гурваар бол миний энэ одоо монгол хэл дээр хэвлэгдсэн ном бол маш урдаанд борлогдоод тэгээд би 2 дахь хэвлэлээ хийшээд байгаа шүү дээ. 2 дахин хэвлэгдсэн. Тэгэхээр бол энэ номын сангуудаа бол номын дэлгүүрүүдэд номоо өгнө. Тэгээд энэ Улаанбаатар дээр энэ Орос дээр гарсан номыг хүмүүс авах гэж шүү. Авна өнөөдөр Орос хэл дээр одоо уншдаг улсууд олон байна. Оросд сургууль төгссөн улсууд олон байна. Монголд Орос 10 жилийн сургууль дүүргэсэн залуучууд олон байна. Намайг энэ номыг Орос хэл дээр гарлаа гэдгийг дуулаад сая одоо улаан үдээс ирээд нэг хэд хоноход 7-8 хүн надтай ярьлаа. Таны ном хизээ номын дэлгүүрт очих вэ? Одоо тэр Орос хэл дээр нь бүр монгол хэл дээр нь хоёр ингээд авч харьцуулж уншнаа гэж ярьж байна. Юу ч болсон би ихлээд номынхон үзгэлсэн худалдаа номын баяртаа бол энэ номоор бэлгүүрж очино. Яагаад гэвэл гөр энийг хүмүүс сайн сонирхох зүйл Монголын зохиолчдоос 1987 онд манай алдар зохиолч Лодой Дамбуан Тунгалаг тамир гэдэг ормон Орос хэл дээр гарсан байна. За. Би үнийг баталгаатай одоо түүний хөө дипломатч гал бодрохтой асуулаа. Үнэн гэж байна. Тэгэхээр энээс хойш баг 40 шахам жил Монголын зохиолчдын ормон Орос хэл дээр бол хэвлэгдээгүй. Тэгэхээр одоо их онцлогтой юм болж байна гэж би бодож байна доо. Энэ таны бодлоор энэ Орос хүмүүс миний юм сонирхох юм санана уу? Сонирхно. За яагаад сонирхох юм бэ? Яагаад сонирхох гэхээр Оросын зохиолчдын хийсэн бүтээлийг би бас нэлээд уншиж үзсэн. Бас гадарлана. Энэ зохиол бол яг зах зээл шилжилтийн үе. Тэр 2000 оны үед бурят улсад яаж зах зээл орж исэн юм бэ? Цаашаа Оросын холбооны улсын Красноярск, тийм аа? Тий. Цаашаа болох Новосибирск, Москвад зах зээл хэрхэн орсон. Энэ үеийн Монгол Оросын ард түмний амьдралыг бол би яг л үнэн боддоор харуулсан. Ягаад гэвэл энэ үед би өөрөө Оросд бас ажиллаж амьдарч байсан учраас энэ түүхийг би олон түмэнд ирээдүйн хойч үеийнхэнд би мэдүүлэх гэсэн зорилготой нормыг бичсэн юм. Үнэн дээр хүндхэн байсан. Хууль хяналтын байгууллага ямар байсан юм? Тэр бидний яриад байгаа мап, дээрэмчид, хулгайч, лойерчид хэрхэн ажиллаж байсныг би энэ номондоо бол нэлээд дэлгэр өнгө оруулсан учраас энэ унсагчдаг сонирхолтой. Ялангуяа өнөөдрийн нийгэмд амьдарч байгаа энэ залуучууд маань өнөөдрийн байгаа гоё сайхан барилга баашин, өнөөдрийн сайхан аж амьдралыг ийм л байсан юм шиг бодож байгаа. Тэгвэл одоогоос 20 жилийн өмнө ямар байсныг бол Монголд ч
Оросд ч би тодорхой энэ нормондоо бол тусгасан байгаа. Тэгээд овон хүмүүс ирэх хэрнэ штэ энэ гол дүрднээ гандангийн мөнгө бад болно штэ тийм. Тэгдээ энэ гандангийн мөнгө бад гэж ууртгаагаа бичсэн гэж овон хүмүүс хэрнэ штэ. Тэр мөн юм уу? Энэ үү? Тий. Энэ хүн бол одоо Зохиолын гол баатар. За. Ер нь бол энэ хүн бол хөдөө Монголын хөдөө гэдгийг бол та бас мэдж байна уу юу? Одоо ингээл мал аж ахуйн эрхэлдэг тийм ээ. Зарим газраа тарьяаногоо эрхэлдэг ийм л газар шүү дээ. Тэгээ энэ төрж өсөөд За. өсөөд одоо тэр байтугай энэ хүн бол аймгийн төв Улаанбаатар нийслэлээ нэг олон ороогүй хүн шүү дээ. Тэгвэл яг аймгийн төв дээр бол 10 жилийн сургууль төгссөн. Тэгээд одоо Улаанбаатарт энэ одоо том хотод ирж хөл тавиад тэг оюутан болоод ингэж явахдаа анхныхаа хайр дурлалтай уулзраад тэр нь бас бүтээгүй хайр дурлалын маань эднэсж байгаа тэр бүсгийн нөгөө талд бол бас их чинээдэг амьдралтай айлын охин бол таарад тэгээд одоо ээж нь энэ залууг ерөөсөө хөдөөний одоо хүн соёл муутай хүн гээд жаахан гоочдож муу талаас нь хандсан. Тэгээд энэ залуугийн амьдрал бол энэ үеэс л эхлээд буруудаж эхэлж байгаа. За. Буруудаж эхлэхдээ энэ хүн бол үндсэндээ хичээл сургуультай бол сайн. Ер нь бол манайд ч одоо ийм шүү дээ. Хөдөө төгссөн оюутнуудын мэдлэг чадвар бол хотынхнаас зарим талаар илүү байдаг. Ягаад вэ? Ном эрдэмтэд илүү шамдаж суралцдаг. Шамдаг. Одоо бол яг Улаанбаатар хотод хувийн олон сургуулиуд өндөр мэргэжлийн багш нар зааж байгаа учраас арай илүү болж явах шиг байна. Тухайн энэ Зохиолын Голбаатар Мөнхбатын амьдарч байсан үед хөдөө бол тийм хөдөөд бол өөрөөсөө боловсрол мэдлэгийн төвшин илүү олгож байсан. Тэгээд энэ хүн бол хотод ирээд оюутан болоод улмаар энэ бол бас тэр найдаж байгаа охины ээжтэй болоод мөн тэр ээжийнх нь нутгийн багш нь тэнд байсан учраас энэ залууг бол энэ жаахан илүү үзэж адшаа үзсэн учраас энэ залуу бол нэгэн шадрун зоримог өөрийн гэсэн бодолтой учраас энэ багш нартайгаа ам мөрийж зөв ус харьцсан учраас энэ хүн сургуулиасаа хөөгдөж арга буюу амьдрахын тулд Оросын холбооны улсын хэл тавж Бурят улсад олон жил амьдарч хөлдөр орж байгаа. Энийг тэнд амьдрахад Бурятын ард түмэн, Оросын ард түмэн ямар их тусал дэмжиж хөлдөр болгосныг бол энэ номноос уншиж байна. Тийм учраас Оросын одоо ард уншигч нар сонирхох бах энийг уншсан Оросын одоо Бурятын зохиолч нар бол үнэхээр сонирхолтой. Манайд ч энэ зохиол бол тийм яг таны хэвдрээр бичигдсэн зохиол бол ховорхон гэж ярьсан. Ховор шүү. Та бол өрөөсөө энэ хүнийг бол ганцхан Монголдоо биш. Энэ хүн ч бас хятад Монголдо 90-ад оны үед чинь 8 ээжсэн ирээн гэж байгаа. Ирээнээс эхэлж энэ хүн амьдралаа бас 8 бас явж үзэж байгаа. Тэрч байтугай Монголын зах дээр бас 8 ээж үзэж байгаа. За тэгээд Оросд очоод жинхэнэ том зах зээл рүү хөлдөрж амьдрал ахын одоо цаашаа өрнөлтөд явж байгаа да. За энэ таны зохиол бол Монголдо алдартай бүтээл шүү дээ тий. Тэгээд энэ та энэ юм роман гэхтэй зүг шүү дээ тий. Ямар юм төрөл бичигдсэн бэ? Болцсон үйл явдлыг түүхтлэн харуулсан адал явдалтай роман баг юм. Адал явдалтай. Ягаад гэвэл нэг харахад Зохиолын Голбаатар Мөнхбатын үйл ажиллагаа яваад байгаа мөртлөө түүнтэй учирч байгаа бусад туслах дүрийн баатрууд түүний амьдарч байгаа хот тосгон амьдрал бол тэр чигээр адал явдал. Тэр чигээрээ 90-ад оны ардчлалын үеэс одоо 2010 20-од он хүртэлх үйл ажиллагаа өрнөж байгаа. Зохиолын төгсгөл сүүлдээ бас бүр Солонгос улс хүртэл явж байгаа шүү дээ. Тэгээ ингээ бодох юм бол өрөөсөө энэ зохиолоос болоод 8 хийх
арилжаа хийх, гадаад оронд ажилд амьдрахад тэр чигээрээ одоо адлын явдлаар дүүрэн байдаг. Тэгэл энэ зохиолоос харж байна. За. Тэгвэл нэг гол дүр гандангийн мөг бад гэж хүн Тэ шанараараа танд адлишггүй. ер нь бол энэ залуу бол монголчууд ярьдаг, манай бурятууд, оросууд ярьдаг хүмүүжлийг аль болох багасаа. За. Гэрийн хүмүүжил бол сайтай. Монголчуудын гэрийн хүмүүжил, аав ээжийн хүмүүжил бол хүүхдийг бол одоо багаас нь зөв хүмүүжүүлдэг. Ер нь эрт эрдэнэт сургаалт бол байдаг. Ер нь 6 нас хүртлийн хүн хүүхэд бага насндаа зөв хүмүүжил, гэрийн хүмүүжил авчих юм бол цаашдаа бол тэр хүмүүжил бол аваад явдаг гэж. Тэгэхээр Монголд бол маш сайн ар гэрийн хүмүүжил сайтай. Тийм ээ. За. Аав ээжийн үг сургаалыг сайн даадаг. Найз хамт олонныхаа үгэнд ордог. За. Хэдийгээр зарим үед буруу зөрүү юм хийж явсан ч гэсэн үүний язгуур угшаа хүн чанар бол одоо сайтай залуу гэдэг бол энэ гормоны төгсгөлийг хүртэл одоо харагдах юм аа. За. Тэгээд таны энэ уран зохиол босоо хим орнтой 2020 онд гарсан байна тий? Тий. Тэгвэл Монголын нийтний яаж өгч авсан байна вэ? Уншигчд. Монголын уншигч нар бол одоо энийг гарсны дараа бол эхлээд бол би тийм нэрд гарсан зохиолч байгаагүй. Энэ бол миний анхны ормон. Нэрд гарсан одоо тэр Монголын том зохиолчд алдартай байгаагүй. Ер нь бол би мэрэгжлийн талын ном, дурсамж, дуртгалын олон ном бол би бичсэн хүн байгаа. За. Энийн өмнө би Заяа Төрөг гэж 2 ангид кино зохиол бичсэн. Энэ өмнө л зах зээлийн үеийг харуулсан, Монголын нийгмийн амьдралыг харуулсан юм бүтээл. Гэтэл энэ зохиол маань гарсан даруйдаа олонний анхаарлыг татсан. Тэгээд би энэ зохиолыг бичиж гэж бол одоо бодоод олон жил бодсон юм. Яагаад гэвэл олон жил би Оросын холбооны улсад элчин сайдын яамд одоо ажиллаж байгаад монголчууд зах зээл хэрхэн орж ийн үү? Оросын нутагтаар хэрхэн 8 арилжаагаа хийж ийн үү? Ямар нь амжилт олж ийн үү? Ямар нь хохирч дээрэмдүүлж байна уу? Тэр байтугай энэ үед баруун Европоос ихэвчлэн Чех, Германаас одоо машин зөөдөг байсан. Машин Монгол руу. Эднэрээс ерөөсөө ад сорсон амьдрал шүү дээ. Польшд болоод Европод, Оросод дээрэмдүүлэх, машинаа шатаалгах, тонуулах ийм гардаг байсан. Тийм учраас тэр үеийн хүнд амьдралыг ирнэ ирээдүйн хойш үеийнхэнд би нэг ойлгуулчих юм гэсэн үүднээс энэ зохиолыг бичсэн. Тэгээд зохиол өрөөсөө гарсан даруйдаа одоо бестселлер худалдаан дээрээс маш хурдтай борлогдож ирсэн. Борлогдоод олон хүн надтай харьцаад энэ номын асуудлаар ихтэй сургуулиуд, албан байгууллагуудаар би уулзалтууд хийсэн. Уулзалтууд ерөнхийдөө гол санаа юу гэдэг нь дэргэл өнөөдөр энэ залуучууд хүүхдүүд эх орон хүмүүжил, эх орноо хайрлах үзэл, Монголын тусгаар тогтнолын үн цэн гэж юу юм бэ гэж. Энэ зохиолын баатар бол эцэст бол ингээд уншаад ингээд төгсгөл үзэхэд юу хэлж гинэ вэ гэхээр жинхэнэ эх оронч энэ хүн бол яад өдөрт зовж болсон Монгол гэдэг одоо нэр, Монгол үндэстэн их нутгаа хайрлаж энэ нэрэн одоо Монгол гэдэг үнд цугсаагаан хамгаалаж хүний газар муугаа үзүүлэхгүй шүү гэсэн ийм санааг л агуулж бичигдсэн учраас залуучууд ер нь зах зээлийн нийгэмд орж явах үед Монголын нийгмийн хүнд байдлыг үздэг улсууд бол их сайн ойлгож амтрахаа уншиж байсан баг. Хүмүүс ярьдığım одоо энийг Монгол дээр бичсэн зохиолууд эмнэг төвч байгаа хүн бол өрөөсөө шүнжин совилогчтой гэрэл ундрахгүй хөгдөөдрөөсөө 2-3 хоног өдөр сүнгээр дууслаа гэдэг. Ер нь одоо миний бас шавнаар идэр ингээд ярьдаг л та. Таны зохиолыг нэг эхэлсэн бол унтах нойр одоо идэх бол мартагддаг. Ерөөсөө үйл явдлыг дараа нь яах вэ? Энэ залуу амьд гарах нь
яах нь гэж сэтгэл догдсоор уншсаар угаал дуусгадаг гэж ингэж ярьдгийг. Тэгэхээр яг хуу ямар ч байлаа гэсэн зохиол маань хүмүүсүүдийн сан сэтгэлдээ нийцсэн юм байна даа л гэж боддог доо. Тэгээд таны бодлоор энэ гол дүрд адил шиг гандангийн мөнгө баачиг хүмүүс амьдарч байдаг юм уу Улаанбаатар дээр? Байсан. За Энэ бол гандангийн мөнх бат гэдэг энэ залуу ийм залуучууд хөдөө орон нутгад олон байдаг. Сурлагаараа сайн, их орон үзэлтэй. Дараад нь гандангийн мөнх бат шиг ийм залуучууд сургууль соёл сурж байгаад элд бусын аргаар хөөгдөд тугдсан бол олон байсан. За хамгийн гол нь энэ мөнх батд тохиолдож байгаа арилжаа 8-ны асуудал тэр улаан үүдийн Бурятийн олон хотуудад тэр Красноярскд тэр одоо Свердловск, Новосибирск тэр Москвад бол олон хүн энэ 8-аа хийж зов зүдэрч явсан. Тэдний нэг яг бодит төдөөлөл бол энэ мөнх бат. Мөнх бат бол өөрөө одоо хиймэртэй сэргэлэн утраас хүний газар өөрийгөө авчваад зөв замаар ороод эргээд их орондоо Монгол улстай бүтээлч юм хийх санаа өвөрлөөд гадаадд гараад 17 жилийн дараа Монголд ирж байгаа юм да. Тий. Энэ 8-ын явсан улсуудаас одоо амжилт олсон хүн ч бий, шатаж одоо булаалгаад юуч болсон ч хүн бий. Энэ үед 8 хийж байсан Оросын холбооны улсад Бурят улс 8 хийж байсан олон монгол залуучууд Монголдо ирээд кампус компани захирал болсон. Тэр бүх хурл одоо улсын их хурлын гишүүн том дарга сайд нарч болсон. Эдгээр бол ягаад үгтэр жинхэнэ амьдралыг бол зах зээлийн амьдралыг газар дээр нь үзсэн. Тэгээд өөрийгөө авч яваад эргээд Монгол улсынхын төлөө одоо хэрэгтэй зүйл хийсэн ийм хүмүүсүүд байгаамаа. Тэдний төлөөлөл бол яалтчгүй энэ галдангийн мөнх бат юм байгаа юм. За. Тэгээд өнөөдөр таны бодлоор энэ гандангийн мөнгө бат гэшнэ амди юм уу? Сайн юм уу? Сайн юм. Өнөөдөр ер нь бол ингэж энэ үед ингэж 8 хийж зовд өдөрч явсан улсуудын дийлэн хэсэг нь бол өнөөдөр сайхан амьдарч байна. За. Амьдрал сайн байна. За. Ихэнх нь пүүс компани захирал болцсон байна. Байгууллагын дарга болцсон байна. Магадгүй цөөн тооны улсууд арх дарсанд одоо нэвтрээд тийм ээ архичин болоод ингээд гарсан хүмүүсчүүл байна. Өөрийнхөө бүх олсон мөнгө төргөн булаадгаа дээрмдүүлээд юучгүй үлдсэн ч хүн байна. Тэгэхдээ зах зээлийн нийгэмд орж ингэж зовд өдөрч явсан улсуудаас дийлэн гол нь бол өнөөдөр сайн явж байна. Тухайн үеийн одоо зохиолын баатар бол яг одоо 90-ад оны үед 20-од насны хүн байсан бол одоо өнөөдөр тэр үеийн энэ яг энэ хүн бол өнөөдөр 50-60 хүрсэн хүмүүсүүд ажил амьдралаа далгуулад үр хөвгтөө өсгөөд босролын төвшинг одоо авчвал Монголын нийгэмд бол тодорхой байр суурь эзэлсэн иргэд болцсон байна. Тэр хүмүүс Монгол улстай хэрэгтэй хүмүүсүүд гэж шүү. Хэрэгтэй. Тухайн үед бол ийм л дээ. Тухайн үед би юу хэлэх гээд байна вэ гэхээр энэ зах зээлд орж явах чирээсээ монголчууд бол ерөөсөө хөл толгоогоо алдсан гэж ярьдаг штеп. Ажилтаа нь ажлаа хаяад. Сурж байгаа хүн сургуулаа хаяад. Тийм ээ. Юу хийсэн юм? Ердөө л 8-нд явсан юм. Урдаас ирэнэ сайхан бараа зараад Монголдо зараад тэгээд эхлээд Оросын холбооны улсын Бурятад зараад тэгээд цаашаа Орос руу яваад тэгээд Европ орсон. Тэгэхээр энэ зохиолдор бол бит байгаа. Мөнх бат бол эхлээд Бурят улсаар хөлөө дөрөөлөөд тэнд зах зээлд орж юм үзэд нүд тайлаад тэгээд Оросын нутаг Москваар очоод тэгээд энэ хүн бол цаашаа Польш, Чех, Герман хүртэл явж байгаа шүү дээ. Энэ бол юу хэлээд байна вэ гэхтэн дэрэг амьдралд хөлөө олохын тулд ерөөсөө юмыг доороос нь эхлээд мэдж зүтгэж нүдээр үзэж гараар байж биеэрээ үйлдвэл амьдралтанд хүрдэх гэдгийг энэ мөнх батын үйл ажиллагаа бол
харагдаж байгаамаа. За энэ нь таны номын дүн энэ хатуу цаг тухай бичсэн байна шүү дээ тий. Монголын түүхийн хатуу цагтууд. Тэгээд энэ номын дүнөөр энэ Монгол улс нэ зүв замаар явж байна уу? За тэгэхээр одоо зах зээлийн нийгэмд альва улс орон Оросын холбоонууд усч бай, Монгол улсч бай, Европ орнууд нэгэн зэрэг шилжсэн. Зах зээлийн нийгэм шилжилтийн үе гэдэг маань үндсэндээ урд түмэн ийм юм үзээгүй учраас улс оронч хөл алддаг, хүнч хөл алддаг, хөл алдна гэдэг маань үндсэндээ аргаа олохгүй бухимддаг гэсэн үг. Тэгэхээр монголчуудын хувьд бол энэ зах зээлийн хүндүүд эхлээд бол хөл алдсан. Улсын ч одоо хөл алдаж эхэлсэн. Эдийн засаг нь одоо унаж улсын чанартай үйлдвэрүүд нь бүгд татан буугдаж нурж хой хүмүүсүүд нь амьдралын төлөө ихэвчлэн 8% орсон. Тэгвэл өнөөдөр тэр үйл ажиллагаанд орж байсан улсууд Монгол улсын хөгжүүд бол нөлөөсөн. Гадаадад олноороо гарлаа. Босоод ихээр охирондоо ирлээ. Альва улсын хөгжил үндсэндээ зам тээвэр харилцаа холбоо тийм ээ. Өнөөдөр Монгол улсд бол зам бол хөгжиж байна. Харилцаа холбоо бол их түрэнгүй хөгжсөн. Энэ 8 хийж гадаадаар явсан улсууд бол энийг олж ирсэн. Өнөөдөр компьютер техникийн шинжилгээ ухаан Монголд бол тэр одоогоос 30 жилийн өмнөхөөс харьцангуй өндөр хөгжлөө. Энийг хэн авчирв? Энэ гадаадад явж байсан 8 арилжаа хийж байсан. Дээр нь гадаадад явж суралцсан энэ улсууд бол улсынхаа хөгжилт бол дөрвтэй шинжилгээг хийсэн юм а гэж бол би хэлэх байна. Тэгэхээр үндсэндээ зах зээлийн нийгмээс хөлөө олж чадсан Монгол өнөөдөр хөл дээр зогсоод дараахан хөгжлийн зам руу одоо ингээд бодлогоо тодорхойлоод одоо явж байна. За, Баатар ахаа манай нэвтрүүлэг дууслаа. Тэгээд сүүлчийн өгөө манай үзэгчдэд Монгол ард түмэндөө юм шууд хэлээрээ заагаа санаа бодлоо. Нэр хараад тий. За. Ер нь одоо төгсгөлд нэлэхэд энэ одоо Ice Global телевиз Монголын ард түмэнд мөн Оросын ард түмний хооронд олбох гүүр болж мэдээлэл цаг үеийн мэдээлэл алдлгүй хүргэдэг энэ одоо сайн телевиз юм гэж би бодож байна. Нөгөө төгөр монголчуудын амьдралыг одоо урд өмнөж одоо цаашиж гисэн бид одоо сайдруулахад Бурятийн хамт ард түмэн, Оросын ард түмэнтэй бид нар хамтдаа нэг шовонд л явах юм гэж би боддог. Ягаад гэвэл монголчууд маань энэ хоёр их гүрний хооронд өвгдөөцөөс нь үлдээгээд өгсөн энэ сайхан газар шороо, энэ сайхан газар нутаг байгаль дээр байгаа улс хоёр хөрштойгоо энэ тэнцүү хамтран одоо ажиллаж байж л бид хамтдаа хөгжинэ гэсэн санааг бол би баян хэлдэг. Бид бол өн мөнхөд энэ хөрштойгоо хамтран амьдрнаа. Ингээд телевизээ хамт олон миний номыг нээлт хийгээд тусалсан бүх хүмүүсүүд тухайлах юм бол нээлтэнд оролцсон Бурятийн дүүмийн гишүүд, Бурятийн засгийн ордны төлөөлөл, дээр нь одоо бас Монголын ерөнхий консул орж үг хэлсэн. Дээр нь Бурят улсын нэр хүндтэй зохиолч Эрдэмтэд Бурят улсын үндэсний одоо номон сангийн удирдлагад өн АЭС телевизийн хамт олонд баярлалаа гэдгийг хэлье. Маш их баярлалаа. За ах минь ямар тандаа хүсье. За эрхэм хүндэт үзэгчдээ та бүгд нэртэй ярилцлага нэвтрүүлэг Ice Global-ын цавгаар үзлээ. Өнөөдөр манай зоочин хүндэт бүгд мэдээж уран зохиолч Шойрын Баатар ах баялаа. Бахан улстраа баяртай.